Южиро Хама бол өөрийнхөө анимдаа бараг сайтамаа чижиж болохоор OP дүр. Бакигийн ертөнцтэй бол угаасаа манай хүний сухын чижигч шалахтай дүр байхгүй. Гэхдээ хэрвээ Южирог сугууданд смөрфлүүлэхийг болиулаад One Punch Man ертөнц рүү оруулаад ирвэл манай хүн хэр амжилттай, хэр хүчтэй дүр болох вэ? このジョルノ・ジョバーナには夢がある。 За, One Punch Man болон Баки хоёроо шал өөр ертөнц. One Punch Man-ийнхан бол нөгөө супер хүмүүс гэдэг шиг бод амьдрал дээр байх боломжгүй супрем хүчтэй дөрүүцтэй. Харин Баки бол бод амьдралтай нэлээд өгөхүйц. За ямар ч хэлсэн хоёр шат өөр аним жишгийн тулд бид нарт ямар нэгэн логик алдаагүй харьцуулагдчих болох ус баримтууд адилтгалууд хэрэгтэй. За эхлээд C төвшний баатруудыг авч үзье л та. C-ийн нэгдүгээр төвшний Мугэ Райдер бол угаасаа тийм хүчтэй биш. Яг л энгийн хүн гэж болох үз төвшнийх. Угаасаа энэ дэр бол нэг факт хэрэггүй бах. Южирод юм болохгүй. Тэгэхээр C бол мэдээж. B төвшин гэвэл за 81 дэрэмлэгдэг танк топ харнухыг аваад үзье. Манай хүн худалдаагүй бол аним дээрээ сантиметрт 200 кг атгалт нэмчтэй гэж гардаг. Энэ бол маш их. Энгийн хүн бол 7 кг авцаал гэдэг юм байлээ. За тэгвэл Бакигийн дөрүүдийн атгалтын хүчийг Оливиагаар авч үзье. Оливиа 80 кг орчимжинтэй дойлыг нэг гараараа сэвдэг. Ингээд бол яг өөр булчингууд ажиллаж гэсэн атгалт бол доороо 35 кг орчим байх хэвээр. Гэхдээ энэ бол мэдээж Оливиагийн бүх хүч биш. Зараа өөрч яахгүй бол манай огрес C дээр үлдэх гээд байна. Том ахыг бол тэгж диспект хийж болохгүй. Манга дээр Ханаямагийн атгалтыг Марианы хонхортой тэнцүү хэмжээний хүчтэй даралтай гэдэг. Энэ 16,000 pound square inch буюу шилжүүлвэл 1124 кг орчим болно. Бас Сүкүний нүүрсийг алмаас болгодог. Нүүрсийг алмаас олох гэдэг үйл явцыг жоохон судлаад үзсэн чинь энийг хийхэд бол лабораторийн орчинд хамгийн багадаа сантиметр 51 кг орчим даралтаар бүтээд юм байлээ. Тэгэхээр Южиро бол OP юм чинь Сүкүнээс илүү шимаг гэхэд тийм их зөрүүтэй дутуу байх боломжгүй. За тэгэхээр ямар ч байсан танк топ хар нөхөөс бол хамаагүй хүчтэй юм байна. Энд дээр тохирлоо. Тэгэхээр одоо A төвчний баатруудтай харьцуулаад үзье. A-ийн 10 чихсдэг Стингер 10 гаруй том биетэй мангасуудыг ганцаараа ялдаг. Тэр мангасуудын Бакигийн ертөнц рүү оруулах нэг ойролцоогоор динозавртай тэнцүү гэж бодъё л доо. Нэг динозаврыг бол Пикет яасан. Ривала болгоцсон байсан гэхээр ер нь Лан ман байсан гэсэн үг. Южиро Пиклес хүчтэй байлаа гэж за нэг үсрээл 5 динозаврыг ялна гэд бодвол Южиро Стингерээс ухалчиж байгаа. Гэтэ Южиро яхаг бол ингэж доош нь хийж болохгүй. Тэгэхээр одоо хурдыг аваад үзье. Южиро Мусаши хоёрын тулааны үеэр Мусаши Южирог тиг яг хийдгийг тодорхойгүй секундэд завчдагч. Южиро бариад авчдаг. За энийг хамгийн багаар буюу тиг 10,000-ыг 1 секунд гэж тооцоод тэр хоёрын зайг нэг 2 м байсан байлаа гэж тооцвол хурд нь 72,000 км/цаг болно. Харин нөгөө талд One Punch Man-аас Sonic-ыг авч үзье. Манай хүн нэг дор 10 хуур мөдөр хөлтөж чаддаг. Хүний нүдийг 30 fps-ээр харж чадна гэд Sonic-ыг за нэг 10 м орчим зай дотор хөдөлсөн гэж тооцвол 300 м/сек буюу 1080 км/цаг болж байгаа. Ерөнхийдөө бол яг дууны урттайгаа ойролцоо. Мэдээж Sonic бол 100% S түвшний зарим баатруудтай энэ тэнцүү. Тэгэхээр хурдны хувьд Южиро илүү юм байна гэхээр бас тийм хурдан төгөл гаргаж болохгүй. Дайралт болон гүүх хоёр бол шал өөр зүйл. Зарим мили түвшний бокс ч 50 км/цагийн хурдаар зөгтөж гисэн 50 км/цагийн хурдаар гүйж чадахгүй. Тэрнтэй адилхан Мусаши 72,000 км/цагийн хурдтай завцсан ч гэсэн тийм хурдаар хөдөлж чадна гэсэн үг биш. Гэтэ нэгт Мусаши Южирогоо суг, хоёрт Мусашигийн хурдыг хамгийн багаар тооцсон. Тэгэхээр энэс хурданч байж магадгүй. Гуравт Южиро бол хүчнээс гадна үнэхээр баланс өндөр IQ-тай genius гэж хэлж болохоор дүр. Яагаад гэвэл ямар ч хүнийг бүрэн уншдаг, ямар ч юмыг амархан сурчдаг, бас demon brainтэй. Тийм болохоор Бакигийн фэнүүд бол Южирогийн IQ-г 200-оор нэлээд өхөн бүр давчж магадгүй гэж хамгаалт юм байлээ.
Харин S зэрэглэлийн баатруу дунд зомби майдаг шиг тийм хүчтэй биш мөртлөө онцгой чадвар юусэл байдлаараа S зэрэглэлд орсон зөндөө баатрууд байдаг. Тэгэхээр юужираа ухаалаг байдал дасан цогтл идрээр ч юм уу эсвэл ямар нэг аргаар хангалттай S зэрэглэлд орчих төвшнийг гэж бодож байна. Гэхдээ хэрэг хичээв штэ тий. Мэдээч манай хүний эго зан шидрэл бол яач баатар тохирохгүй. Зяац нэг иймэрхүү. Тэгэхээр өнөөдөр бас Кингэ Ашира шинэ бүлэг гарч байгаа юм байлээ. Гэтэ энэ бичлэгийг орчход бол угаасаа хит онцгойлох хэл та. Ийм болохоор Made in China Baki маань эргэж ирлээ. Удахгүй бас Кингэ Аширатай холбоотой бичлэгүүд ч гэсэн орох байх. Бас би нэг аним community үүсгэх гээд Facebook group нээсэн чинь жоохон зам муутай, гişүнж муутай байсан болохоор одоо зөвхөн өхмөл group болцсон байгаа. Гэтэ хаяа бичлэг оруулахдаа ингэж shout out хийж амжилах тал дээр нь анхаарна гэж бодож байна. Тийм болохоор манай group руу ороод өөртөө адилхан сонирхол хоббитэй хүмүүстэй нэгтээрээ. Bye.